Өмнөх 408 зохист амьдрын суугаа ард иргэдэд дэлхийн өнцөг болон бүрт ажиллаж сурч байгаа монголчуудаа эрхэм мөндөт Монгол улсын ерөнхийлөгчөө эрхэм мөндөт улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ улсын их хурлын 2016 оны ээлжид сонгуулаар Монголын ард түмэн Монгол ардын намд итгэл үзүүлэн засаг дөрөө төхнөөлөх хариуцлагатай үүрэг хүлээлгэлээ. Улсын их хурл аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын сонгуулаар төр барих бүрэн эрхээ эдэлж Монгол ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр нэр дэвшигчдийг дэмжсэн туурх тусгаар Монгол улсын бүрэн эрхэт эзэд Монгол түмэндээ талархал илэрхийлье. Сонгуулийн үр дүнгээр Монгол ардын нам засгийн газраа байгуулах ажилтаа орж байна. Миний биеийг төр төшөлдсүүлэхээр сонгож Монгол улсын 29-р ерөнхий сайдад нэр дэвшүүлсэн Монгол ардын нам Монгол улсын ерөнхийлөгчтөд зөвшөөрсөж итгэл үзүүлэн шийдвэр гаргаж томилсон та бүхэндээ гүнээ талархал илэрхийлье. Улсын их хурлын гишүүнээр улиран сонгож элч төлөөлөгч дуу хоолойгоо болгосон ардын хувьсгалын үлгий Амуу тарайны их нутаг Сэлэнг нутгийнхаа зон олны өгөөмөр сайхан сэтгэлд мэхийн ёслё. Монгол улсын иргэдийн их ихэтгэл эрэлт хэрэгцээ хүсэлт хүлээлт дагуулсан улс орны маань хямралт нөхцөл байдал нүүрлсэн хүндхэн цаг үед ерөнхий сайдын албыг хашиж болсноо гүнээ ухамсарлаж байна. Ерөнхий сайдын албан үүргийг чин шударгаар хэрэгжүүлж Монгол улсын иргэн айл өрхөрт шууд тусгаар ашиг орлогыг нэмэгдүүлэх Монгол улсынхаа нийгэм эдийн засгийн хөгжлийг хямралт байдлаас ангижруулахын төлөө бие сэтгэл, мэдлэг чадвар, хичээл зүтгэлээ бүрэн дайчлан ажиллана гэдгээ илэрхийлж байна. Шинээр байгуулагдж буй засгийн газар бүрэн эрхийн хугацаанд хэрэгжүүлэх бодлого, үйл ажиллагаа Монгол ардын намаас улсын их хурлын 2016 оны сонгуульд дэвшүүлж сонгогч олон төмний олонхийн дэмжлэгийг хүлээсэн мөрийн хөтөлбөрт суурлах болно. Улсын их хурлын сонгуульд оролцсон бусад улс төрийн нам эвслийн мөрийн хөтөлбөрт тусагдсан тооцоо судалгаатай бодит хэрэгцүүц зорилтуудыг манай засгийн газар судалж анхааран харгалзах болно. Шинэ засгийн газар амаргүй нөхцөлд ажиллах нь тодорхой. Улс орны маань нийгэм эдийн засгийн байдал үнэхээр өндөрснийг дараах зөвхөн баримтууд харуулж байна. Төсвийн сахилга алдагдаж улс орны ор маань өрийн дарамтад өртөөд байна. Энэ бол бодит үнэн юм а. Бизнесийн орчин бүхэлдээ зогсон байдал байна. Монгол улсад бүртгэлтэй байсан 126 мянган аж ахуй нэгжээс 2015 оны эцсийн байдлаар 62 мянга гаруй аж ахуй нэгж үүд хаалгаа хааж тэр хэрээр ажлын байр хөмөгдөж иргэдийн орлого буурлаа. 2012 онд ажил хайсан 2 хүн тутмын 1 нь ажилд орж байсан бол одоо 7 хүний 1 нь чадан ядан ажлын байранд байна. Эрүүл мэндийн салбарын бодлого алдагдаж удирдлагын тогтворгүй байдал удаан үргэлжилсэний уршигаар эмнэлгүүдийн ачаалал хэтэрч иргэдийн эрүүл явах эрүүл мэндийн чанартай тусламж үйлчлэг авах боломж хомсдож эхэллээ. Төрөөс малчдын талаар баримтлах бодлого Монгол мал хөтөлбөр бүрэн зогсож малын гаралтай бүх түүхийг үнгүүцснээс малчдын орлого буурч амьдрал ахуйгаа авч явах их үсрэггүй болж энэ салбар үр дүмд байгаагүй хэмжээнд ямарчээ. Атрын 3 дугаар айныг зогсоосны уршигаар Улаанбуудаа экспортлж байсан манай улс импортлогч болсны горыг газар тариалан эрхлэгчд хүнс үйлдвэрлэгчд амсж байна. Монгол төрийн алтан аргамжаа болсон гадаад харилцаанд урд өмнө байгаагүй бодлогын алдаанууд гарч хөрш орнууд гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл алдарч хөрөнгө оруулалт хамтын ажиллагаанд анц авгарчээ. Улс оронд манд бий болоод байгаа нийгэм эдийн засгийн хямралыг гэтэлж ард түмнийхээ аж амьдралыг өөдн татан улс орноо хөгжил дэвшилт хөтөлж ард түмнээ итгэл хүслийг биелүүлэхийн төлөө тууштай ажиллана гэдгээ хариуцлагатайгаар мэдэгдэе. Монгол ардын нам улсын их хурлын ээлжид сонгуульд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөртөө мэрэгжлийн засгийн газар байгуулах зарчмыг тунхагласан. Сонгогч түмэн маань ч үүнийг талархан хүлээн авч дэмжлэг үзүүлсэн юм а. Ерөнхий сайдаар томилогдсон энэ мөчөөс эхлэн нийгэм эдийн засаг засаглалын салбар бүрийн үйл ажиллагааны өргөн мэдлэгтэй мэрэгжсэн тулхтай төрийн зөвлөлтнүүдээр бүрдсэн мэрэгжлийн засгийн газраа нэн даруй байгуулж тогтвортой чадварлагаар ажиллаулна. Манай засгийн газар аливаа популист улс төрийн арга зал үйл ажиллагаанаас ангид байж дэвшилттэй арга барил туршлагыг илүүд үзэж хийж бүтээх үр дүнг чухалчлах зарчмыг баримтлан ажиллана. Амладаг бус ажилдаг, хилдэг бус хийдэг засгийн газар байна. Алгуурлах цаг хугацаа орон зай бидэнд байхгүй. Засгийн газрын хөтөлбөрөө нэн даруй босруулан улсын хурлд өргөн барина. Засгийн газрын мөрийн хөтөлбөр мэрэгжлийн хариуцлагатай, ёс зүйтэй, мэрэгч зарчим суурилсан төрийн албаар дамжин бодит биедлээ олж нийгмийн амьдралын бүхий л хүрээнд эрг үр нөлөөгөө үзүүлдэг замтай. Улс орноо хямралт байдлаас гаргахын тулд бид богино хугацаанд эдийн засгийг тогтворжуулах тусгай хөтөлбөр боловсруулан батлуулж хэрэгжүүлнэ. Нэгэн хариуцлагатай өндөр сахилга баттай төсөв мөнгөний зөв бодлого явуулж бизнес эрхлэлтийг дэмжин төсөв дэх өрийн дарамтыг үе шаттайгаар бууруулах арга хэмжээ авч хэрэгжүүлснээр эдийн засга бид өөдөн татна гэж үзэж байгаа.
Олон улсын болон бүс нутгийн банк санхүүгийн байгууллагуудтай нэгт хамтын ажиллах шаардлага бидний өмнө зөв ёсоор тавигдж байгаа. Бид гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг татаж ажлын байрыг нэмэгдүүлэх замаар эдийн засгийн өсөлтийг хангана. Эдийн засгийн өсөлтийн томоохон суур хөшүүрэг нь татвар санхүү мөнгөний зөв бодлогоор дамжуулж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилтын үрээнд ажлын байрыг бий болгож иргэдийн аж амьдралыг дээшлүүлэн тэтгэх юм а. Эдийн засгийн өсөлтийн нааштай үр дүнд тулгуурлан мөнгө санхүүгийн эхний хөрөмтлөл бий болгож нийгмийн зорилт бодлогын зорилттой хөтөлбөрүүдэд нэгэн ялангуяа нийгмийн халамжийн оновчтой бодлогыг шат дараатаагаар хэрэгжүүлнэ. Салбар хоорондын уялдаа холбоонд анхаарч тогтвортой жиг төвчлийн төлөө хамтдаа зүтгэж хамтдаа өгч болно. Монгол улсын эдийн засаг санхүүгийн хүчин чадал иргэн айл өрх бүрийн ашиг орлогыг нэмэгдүүлж хямралт өнөөгийн нөхцөл байдлыг гитлэн давж засгийн газрынхаа хөтөлбөрийн зорилго зорилт төлөвлөж тунгааж буй ажил арга хэмжээгээ бодитоо үр дүнд хүргэхийн тулд улс орны гадаад нөхцөл байдал, иргэд олон нийтийн санал хүсэлт, төрийн үйл хэрэгт нэгэн цагт хамтран зүтгэх Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, улсын хурл засгийн газрын гишүүд, эрдэмтэд судлаачдынхаа хамтын зөв хандлага мэрэгэн оюун ухаанд тулгуурлан ажиллана. Монгол улсын их хурл суудалтай нам, бүлэг, бие даагч, ард иргэд маань зөвд зөөлөн бурууд хатуу байж засгийн газрыг дэмжиж ажиллана гэдэгт гүнээ итгэж байна. Засгийн газраа ёс зүйтэй, ил тод, хүний төлөө зүтгэж, хөгжлийн төлөө сэтгэх зарчмаар ажилуулахыг зорих болно гэдгээ илэрхийлж, санаа зөв бол заяа зөв гэсэн ардынхаа мэлэгт үгээ өндөрлөё. Хүн ард минь амар амгалан, хөгжлийн зам минь саадгүй дардан байх болтугай. Хамтдаа зүтгэж, хайртай Монгол орноо мандуулъя. Баярлалаа та бүхэнд. За, баярлалаа. За, ерөнхий сайд эрдэнүүдийг судалтаа суухыг хүрч байна. За, шин ерөнхий сайдын судалт. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны Дэгийн тухай хуулийн 37-р зүйлийн 5-р заасны дагуу ерөнхий сайд томилогдсоноос хойш 14 хоногийн дотор засгийн газрын гишүүнийг томилуулах саналаа улсын хурлд өргөн мэдүүлэхээр заасан байгаа. Иймд энэ хугацаанд засгийн газрын гишүүдийг томилуулах саналаа улсын хурлд оруулж ирэхийг ерөнхий сайдад хэлье. Гэвэл Монгол Улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүд та бүхэнд баярлалаа. Дараагийн асуудалтаа оръё.